그러지 Матай номын 5-ын 3-ыг Солонгос, Орос, Монгол хэлээр дахиад бүгдэр уншицгаая. Сүнсэндээ ядуус ирүүлтэе. Тэргүүн Сүнсэндээ ядуус ирүүлтэе. Тэнгэрийн хаанчлал тэднийх юм. Амен. Өнөөдөр үгийг хараад Тэнгэрийн улсын иргэн сэдвтэгэр ийсний ивэлийг та бүгдтэй хуваалцахыг хүсэж байна. За хүндэтгэл мөрөглийн дэстрал өөрчилсөн байгаа. Мөн бидний анхны хамт суглаж байгаа хүндэтгэл мөрөгл үнэхээр магтаал маш их үзэсгэлэнтэй байла. Маш их гайхамшигтай хоор магтаалч гэсэн үнэхээр гайхамшигтай байла. Эзэн та бүгдийн дөрөх маш их бэлхам дүүрэн байна. Эннээс өөр аз жаргал гэж байхгүй. Амен. Бүгдөө бие бинийгээ хараад аз жаргалтай бай, аз жаргалтай бай, эзэн дотор аз жаргалтай бай гэж хэлэхгүй юу? Амен. Бурхан бол бидний ирээдүг бурхан. Амен. Тэгэхээр энэ ирээдүйг бол бид нар аз жаргал гэж хэлдэг. Тэгэхээр энэ аз жаргал гэдэг нь юу юм бэ? Би бүтэн сарын дуршид жинхэнэ нэрчлээ гэдэг талаар бол та бүгдд номлосон байгаа. Би сарын өмнө бол та бүгдд номлосон. Нэгд нэгэнгүй тайлбарлан задлан номлож ирсэн. Тэгэхээр өнөөдөр бол энэ бурхны үгийг хараад бид нар бас анхааран сонсохыг хүсэж байна. За өнөөдөр Библийн ишлэлийг дахиад харъя. За энэ дөр гурван зүйл гарч байна. Матай номын 5-ын 3-ын 5 дээр сүнсэндээ ядуус тэр ирүүлтэй. Тэр ирүүлтэй. Тэгээд Тэнгэрийн хаанчлал тэднийх юм гэж хэлсэн. Бид нар Есүс Христд итгэснээр мөнхийн улс руу орно гэсэн үгийг бол маш их сонссон. Одоо бол бид нар мөнхийн улс руу орох юм биш. Есүс Христийн ертөнцийнхээр ирснээр бид нар мөнхийн улс руу орох боломжтой болно. Айл эсвэл өнөөдөр миний сүүлчийн өдөр хэрвээ би эндээс үхэх юм бол мөнхийн улс руу явна. Тэгэхээр бид нар мөнхийн улс руу явна, мөнхийн улсын талаар маш их яриад байгаа хэрнээсээ. Тэр мөнхийн улс бол их хол юм шиг санагддаг. Миний урд бол баригдахгүй байх шиг санагддаг. Бүх хизээ нэгэн цагт үхэх байх. Бүх хизээ нэгэн цагт биелэгдэх байх. Наадад хамаатай боловч заримдаа хамаагүй ч юм шиг. Мөнхийн улсын талаар хэрхээр үхэх юм уу, аль эсвэл тэр дэлхийн төгсгөл ирэх юм уу, аль эсвэл Амагонд болсон шиг тэр дайныг бодоод байдаг. Харин эзэн бидэнд өгөө өгсөн энэ тал дээр маш чухал нэг үг байна. Та бүгд үгийг сонсохдоо нүдээ аних юм бол үг ерөөсөө жихэнд чинь орохгүй шүү. Нүдээ нээгээ сонсохыг хүсэж байна. Нүдээ аних юм бол хав харанхуу болвол тэгэл
шөнө болоод нойрм гэлээд байх учраас нүдэн нээ сонсорой. Тэгэхээр эзэн Тэнгэрийн усад орно гэсэн энэ үгийг бидэнд хэлсэн. Өнөөдөр бидэнд хамаатай үгийг хэлсэн. Хол биш. Мөнхийн улс руу очно гэж хэлсэн. Явна гэж хэлсэн. Бид нар энэ ертөнциос явахдаа болов тэн мөнхийн улсад очих боловч тэр мөнхийн улсын жинхэнэ бодит дүр төрх нь жинхэнэ тэр мөнхийн улсын талаарх үзэж мэдсэн зүйл, Тэнгэрийн хаанчлалын эрх мэдэл, Тэнгэрийн хаанчлалын үнэн, Тэнгэрийн хаанчлалын бид нар болоод аавна гэж хэлсэн. Амен. Бид нар Тэнгэрийн хаанчлалд орно. Тэр хүртэл хүлээх хэрэг байхгүй гэдэг хэлж байна. Амен. За тэгэхээр юу гэсэн бэ? Тэнгэрийн хаанчлал тэднийх юм а гэж хэлсэн. Амен. Тэгэхээр бид нар Тэнгэрийн хаанчлалыг хүлээн аваад Тэнгэрийн хаанчлалын эрх мэдэл тэр аим тэр гайхамшигтай ажлуудыг дараа нь хүлээн авах биш, одоо хүлээн авна. Амен. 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 Энэ бол маш чухал. Энэ жинхэнэ бодиттой зүйлийг бид нэр үзэн мэдэн ойлгох хэрэгтэй. За энэ дээр сүнсэндээ ядас ерөөлтэй Тэнгэрийн хаанчлал тэднийх юм. Тэгэхээр бид нар бол энэгээр дамжуулан маш олон үг сонссон байгаа. Матай номын 5:3 гэдэг мэн эсний гүнзгий энэ хүслийг, энэ үгийн утгыг ойлгож байна уугүй юу? Жинхэнэ энийг хүсч байна уу? Тэгэхээр итгэлийн амьдрал гэдэг маань, итгэл гэдэг маань бид нараас хол байж болохгүй. Үгээс хол байж болохгүй. Үг биднээс хол байж болохгүй. Итгэлийн амьдрал гэдэг маань сүлд бий болох зүйл хэлээд байгаа юм биш. Амен. Энэ цагт би одоо үзэж мэд хэрэгтэй. Энэ цагт бидний жинхэнэ бодит зүйл болох хэрэгтэй. Тэгэхээр энэ мөнхийн улс гэдэг миний явах газар. Заагаад хэлэхгүй юу? Мөнхийн улс руу би явна. Амен. Мөнхийн улс бол миний очих газар. Дахиад хэлнэ үү? Мөнхийн улс руу би явна. Амен. Амен. За бид нар аз жаргал гэж хэлдэг. Хүн болгон ерөөлийг хүсдэг. Аз жаргалыг хүсдэг. Тэр хамгийн аз жаргалтай зүйл хаана байна вэ? За итгэдэг хүмүүс ч гэсэн ингэж ярьдаг. Тэр хамгийн аз жаргалтай зүйл бол энэ ертөнцид байхгүй. Тэр хормын дотор аз жаргалыг мэдэрч боломжтой. Яг хормын дотор тэр аз жаргалыг мэдрэх боломжтой. Гэтэ хамгийн гол аз жаргал гэдэг нь энэ ертөнцид байхгүй, тэр аз жаргал хаана байна вэ гэхээр аз жаргал гэдэг юм байна. Мөнхийн улсад байна. Амен. Мөнхийн улсад санаа зовлт байхгүй. Тэгэхээр хэн нэгэн машина миний машинтай мөрөлдүүлэх байх гэсэн айц байхгүй, санаа зовлт байхгүй. Хүүхдүүд бэртэх байх гэж айх хэрэг байхгүй. За хүү маань тоглож байгаад хамраараа газар унаад хамраараа юм өргөд унчихсан юм байна. Тэгээд хамар нь бол нэлийн хөхрөө тавтцсан байна. За тэгэхээр мөнхийн улсад бол тийм санаа зовлт байхгүй.
Манай гэр 2 давхурт. Тэгээ тэр дээрээс доош бол шатаар буухад шат маш их урт. Тэгээ би бас тэр шатнаас буучихтаа унчихсан. Тэгэхээр тийм мөнхийн усад бол тийм санаа зовлт байхгүй. Айц байхгүй. Мөнхийн усад бол гайхамшигтай алдар байна. Ам байна, үнэн бэлхэм дүүрэн байна. Амен. Жинхэнэ аз жаргал гэж юу юм бэ? Жинхэнэ аз жаргал гэдэг нь мөнхийн ус. Амен. Тэр энэ итгэдэг хүмүүс ч гэсэн мөнхийн ус байх юм бол жинхэнэ тэнд аз жаргал байна гэж итгэдэг хүмүүс хүртэл ингэж хэлдэг. Нэг үнцгэс харах юм бол итгэдэг хүмүүс үннийг хэлж байна гэж хэлээд байгаа юм биш. Тэр итгэдэг хүмүүс ч гэсэн бол зөв юм ярьдаг. Да, тэнгэр зөвшөөрөх юм бол болох байх гэж ярьдаг тэд нар. Тэр мөнхийн ус гэдэг маань аз жаргал дүүрэн байдаг, алдар дүүрэн байдаг, үнэн дүүрэн байдаг, мөнх амар дүүрэн байгаа учраас энэ мөнхийн ус бол үнэхэр гайхамшигтай аз жаргал. Тэгэхээр энэ бидний итгэл дотор бол ерөөсөө итгэлийн суурь мань байх хэрэгтэй. Аз жаргал гэдэг маань мөнгө. Амен гэж хэлэхгүй байна. За тэгэхээр аз жаргал бол мөнхийн ус. Амен. Тийм учраас Есүс хэлэхдээ чи бол итгэлийнхээ тунхыг хилээ гэж хэлсэн. Есүс хэлэхдээ Бурханы хаанчлал болон зөвхөн байдлыг төрүүлж хай гэж хэлсэн. Бид нар энэ ишлийг маш их цээжилсэн учраас үнэхээр тэр үгийн гүнзгий утгыг ойлгохгүй тэр цаг үед байдаг. Бурханы хаанчлал зөвхөн байдлыг төрүүлж хай гэж хэлж байна. Тэгэхээр энэ юугээд шилээд байгааг ойлгож байна уу? Үнэхээр чиний жинхэнэ аз жаргал юу вэ? Жинхэнэ аз жаргал мөнхийн ус мөн үү? Амен. Тэгэхээр энэ тэгж асуусан үг байна шүү дээ. Та бүгдийн аз жаргал мөнхийн ус юм бол мөнхийн усыг хай, ол, гуй гэж хэлж байна. Амен. Тэгэхээр энэ мөнхийн ус жинхэнэ та бүгдийн аз жаргал мөн үү? Амен. Жинхэнэ аз жаргал мөн үү? Миний дотор, миний яс чөмгөнд нэвтрэн ортол бид нар мэд хэрэгтэй. Мөнхийн ус бол миний аз жаргал. Амен. Амен. Энэ үгийг бид нар сайн ойлгож байж мөнхийн усыг бид нар бурхнаас бурхны өмнө бид нар хайн гуйн олон мэд хэрэгтэй. Та бүгдийн аз жаргал хаана байна? Хэрвээ энэ аз жаргалаа энэ ертөнцөө сайхах юм бол андуурч байна. Амен. Маш олон хүмүүс энэ аз жаргалыг олж мэдхийн тулд архиудаг, тамхи татна. За тэгээд хар тамхи хэрэглэнэ. За тэгээд маш их материалыг зүйлсүүдийг ирж олж хайж баян болно. Маш олон тоглоом тоглоно. Тэгээд ертөнцид дотор ертөнцид амьдарч байхдаа бол маш олон зүйлүүдийг хийж үзэж мэдэн. Тэгэхээр энэ тийшээ тэн дотор аз жаргал байх байх. За тэд нар бол бүгд муу зүйлүүд байна шүү дээ. За тэгээд энэ ертөнцид бол бас гэм нүгэлд муу зүйл хийдэг хүмүүс их байдаг. Тэр хүмүүс аз жаргалыг яаж хайдаг вэ гэхээр нэр хүндийг хайдаг, мэдлэгээр хайдаг, гэр бүлээр хайдаг.
Аз жаргалыг олохын тулд маш олон зүйлүүдийг бол зүйлүүдээс хайгаад байдаг. А гисэн хэрнээс мөнхийн улсыг бол хайдаггүй. Өөр зүйлүүдээс тэр аз жаргалыг хайгаад байдаг. Жинхэнэ аз жаргал мөнхийн улсад байгаад байхад тэр мөнхийн улс Сэнти бурхны баруун гар талд байна шүү дээ. Тэр аз жаргал. Амен. Тэр Сэнтид эзэн Есүс Христтэй заларч байна. Тэр аз жаргалыг мөнхийн улсыг хайхгүй байна. Маш олон хүмүүс аз жаргал болон мөнхийн улсыг салгаж хараад байдаг. Итгэлийн амьдрал нь итгэлийн амьдрал. За тэгээд аз жаргал нь тустай байна. Гэл тус тус нь хараад байдаг. За тэгэл итгэл итгэл гэл эзэн эзэн гэлснээр бүгд аз жаргалтай болох юм уу гэж яриад байдаг. Тэгэл залбирахад ямар мөнгө бий болох юм биш үү гэж хэлдэг. Тэгээ энэ болгоныг бол тус тус нь салгаж хараад байдаг. Тун харамсалтай. Харин жинхэнэ итгэдэг хүмүүс мөнхийн улс байгаа учраас миний дотор аз жаргал байна гэдэгт итгэдэг. Амен. Тийм итгэл байгаа хүмүүст Бурхан ариун сүнсээр гайхамшигтайгаар ажиллана. Амен. Тэр мөнхийн улс, тэр аз жаргал миний дотор гайхамшигтайгаар ажиллахаар. Амен. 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 Бидний баяр хөөр аз жаргал хаанаас ирж байна? Эзэн Есүсээс. Тэр бол мөнхийн улсаас. Есүс ингэж хэлсэн. Бурханы улс тэнд байна, энд байна гэж бүү хэлээ. Энэ ертөнцид дотор байх боломжгүй. Бурханы хаанчлал, түүний эрх мэдэл, хүч чадал чиний дотор байна гэж хэлсэн. Амен. Жинхэнэ мөнхийн улс миний дотор байгаа бол аз жаргал байна. Тэр аз жаргал байна гэсэн итгэл байх юм бол итгэдэг хүнд боломжгүй зүйл үгүй. Амен. Төвний итгэсний дагуу бүхэл бурхны гайхамшигтай тэмдгүүд билгүүдийг хийх боломжтой. Тэгэхэр жинхэнэ аз жаргалыг та бүгд эдэлж чадаж байна уу? Дуулал номын 84-ийг харцгаая. Дуулал номын 84-ийн 10-11-ийг уншъя. Учир нь таны хашаандах нэг өдөр гаднах байх 1000 өдрөөс ч дээр юм гэв. Буруугийн майхнуудад оршин сууснаас бурхны өргөний босгон дээр зогсгсон учир нь эзэн бурхан нар бөгөөд бамбай минь эзэн нэгүслэл ба алдрыг өргөдөг. Тэрээр шулуун шударгаар явгчдаас ямар ч сайныг нуун далдалдаг вэ? Амен. Дуулал номын 84-ийн 10-11. Учир нь таны хашаандах нэг өдөр гэж хэлж байна. Тэгэхээр энэ бол эзний сүмийг хэлж байна. Эзний өмнө очихыг хэлж байна. Эзний байгаа газрыг хэлж байна. Амен. Энэ бол мөнхийн улс. Тэр бол аз жаргал. Тийм болохоор итгэдэг хүмүүс. Энэ хүндэтгэл мөргөл бол аз жаргал. Амен. Тэгвэл 15 минут номлоо амен нэрээсээ гарахгүй байна. Итгэдэг хүмүүс. Хүндэтгэл мөргөл аз жаргал. Хүндэтгэл мөргөл бол аз жаргал. Бурхантай уулзах тэр газар учраас амен. Тэгэхээр би энэ ертөнцид нэг өдөр байснаас Бурханы өмнө очиж хүндэтгэл мөргөл өргөн гэдэг маань надад миний хувьд маш чухал. Амен. Амен.
주님이 있는 곳이기 때문에. 다니 하시한테 네 그들 같은 한명과 그들로서 해진 바가 오시라서 비 예수님 오늘 출제가 오시라서. 부흔 주도득 비 그들 알았선 치겠선. 미니 차악 미니 부흔 마트랄득 주수대 두른거 북대가 알았선 치겠선. 이즈니 이문 우울치는 기득만 이즈니 이즈니 우울치죠가 들어가자 미니 아스자라가 아멘 테르월진 김이니 이틀 와타르시대 이상하죠? 마식 선임바인 이틀득 기칠득 흐르네세 진흥 아스자라가 이르드구이 Бурхны талаар, Бурхны улсын талаар тэр аз жаргалуудыг хүсэмжилдэггүй. Сүмчуулган гэдэг нь юу юм бэ? Сүмчуулган гэдэг нь энэ ертөнцийнх биш. Сүмчуулган гэдэг нь Бурхны алтар, Бурхны бий болсон хүмүүсийн цугладаг газар. Тийм учраас би сүмчуулганд ирж үйлчлэн сүмчуулганд ирж эзэнд үйлчлэнэ гэдэг мань энэ бол хамгийн агуу аз жаргал. Энд бол бурхны гайхамшигтай ажлууд бэлхэм дүүрнэ. Амен. Тэр сайн мэдээ гэж бид нэр ярихад сайн мэдээ гэж хэлж байна. Би Есүс Христэд итгэснээрээ мөнхийн улс руу яваа зогсохгүй. Бидний бол эзэн Есүс Христэд итгэснээр бид нар мөнхийн улс руу явна. А гэхдээ бид нар Есүс Христэд итгэдэг юм болвол би бурхны хүүхдүүд бид бурхны хүүхдүүд болсон. Би дахин төрсөн сүнсээр тэр хормоос эхлээд тэнд бол гурван зүйл бүрэн төгс би болдог. Нэгт нь дахин төрсөн хүн бурхны хаанчлыг мэднэ. Амен. 하나님의 나라를 본다고 합니다. 그래서 거듭나지 않고는 하나님의 나라를 볼 수 없다는 거죠. 순서 болон усаар 다시 төрөхгүй бол Бурхны хаанчлыг харахгүй гэж хэлсэн. 아멘. 이티드고 хүмүүс Бурхны хаанчлын талаар 유치 믿고요. 그 мочрас эн итгэдэг хүм итгэдэггүй хүмүүс эн ертөнцийн бүхэл зүйлүүдийг хүсэмжилж байгаа учраас бидний итгэлийн амьдрал болон тэр итгэдэг хүмүүсийн амьдрал маш их ялгаатай байхаас өөр арга байхгүй. Бид нарт бурхны хаанчлал харагдаад байна штэ. Амен. Бурхны аз жаргал харагдаж байна. Амен. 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 얘는 харагдах нүд олон баймэри. За. харах хэрэгтэй. Амен. Хоёрт нь. Мөнхийн улс руу орохоос өмнө Бурхны хүч чадал айн эрх мэдлийг хүлээн авсан нэг юм. Амен. Амен. Бодитороо би тэрийг хийж үзэж мэдж хэрэглэх хэрэгтэй. Амен. Матта номын 11:12-ыг харъя. Баптист Иоханны өдрүүдээс өнөөг хүртэл Тэнгэрийн хаанчлал хүчрхэгчд ч бас хүчээ авав. Амен. Царство небесной силы берется, и употребляющие усилия восхищают его. Амен. Тэр мөнхийн улсыг бид нар маш их хол гэж бодоод тэгээ дараа нь би явна гэж бодож болохгүй. Одоо би тэрийг авах хэрэгтэй. Миний дотор байх хэрэгтэй. Амен. Миний дотор тэр мөнхийн улсын эрх мэдэл хүч чадал дүүрэн байх хэрэгтэй. Амен. Муу сүнсийг эсэргүүцсэж, чөтгөрийг хөөж, өвчтний гэдгээж, асуудлуудыг шийдэж,
хүлээлттэй болгоныг чөлөөлж бурхны үнэхээр гайхамшигтай ирэх чөлөө бусдад мэдүүлсэн энэ зүйлүүдийг бол бид нарын дотроос энэ болгоныг бид нар хийх хэрэгтэй. Амен. За тэгээд энийг мэддэг хүмүүс бол инээж байна. Тийм ээ, үнэн гэж хэлж байна. Амен, амен. Амен. Тэгэхээр энэ миний дотор мөнхийн улсын эрх мэдэл ажиллаж байна шүү дээ. Амен. Сүм чуулганд байна маш олон гэрчлэл байдаг. Хүн бол хийх боломжгүй зүйлүүд. Эмчнэр хийх боломжгүй. Хинч надад туслах боломжгүй. Тийм өдрүүд байсан. Гэхдээ хаадын хаан Есүс Христ Бурхны хаанчлыг бидэнд өгсөн шүү дээ. Амен. Амен. Тэгэхээр Бурхны хаанчлал бидний дотор байна. Амен. Бид нар энэ анс шаргалыг хүсэмжлэх хэрэгтэй. Энэ мөнхийн улсыг энэ анс шаргалыг үнэхээр хүсэмжлэх хэрэгтэй, тэмүүлэх хэрэгтэй. Итгэдэг хүний хувьд энэ мөнхийн улс болон аз шаргалыг маш их хол тавиад байгаа хараад байгаа учраас миний дотор юу ч бий болж хийгдэхгүй байна шүү дээ. Бид нар гоох хэрэгтэй, хайх хэрэгтэй. Тэр мөнхийн улсыг мөнхийн улс болоод бидний аз шаргал. Амен. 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 Тэр аз шаргал дараа нь бид нар идэх биш. Миний дотор байна. Амен. Бурхан гайхамшигтайгаар ажиллана. Бүхэл үнэн. Бүхэл хүч чадал, мэрэгэн ухаан. Бурханы жинхэнэ бодтой хүч чадлыг чадлаар намайг барина. Амен. Энэ бол Христэд итгэдэг хүн. Амен. Амен. Тэгэхээр бидний дотор үнэхээр энэ байна үгүй юу? Та бүгдийг дахин бодохыг хүсэж байна. Сүнсэндээ ядуус ерөөлтэй ёо. Тэнгэрийн хаанчлал тэднийх. Амен. Тэгтэл тэд нар бол Тэнгэрийн хаанчлалыг хүсэмжлэхгүй байна шүү дээ. Тэнгэрийн хаанчлалын мөнхийн улсын талаар мэдхгүй байна. Аз жаргал мөнхийн улс нь аз жаргал тэрийг мэдчихгүй байна шүү дээ. Хаа хамаагүй зүйлийг хайгаад байна. Хаа хамаагүй газраас аз жаргалаа хайгаад байна. Тэгэхээр энэ мөнхийн улс бурхны хаанчлалын талаар энэ үгийг ярих юм бол ихэнх хүмүүс нь нойрмоглоод байдаг. Тэгвэл дараа нь болох зүйл юм чинь дээ одоо бүр сураад ямар хэрэгтэй юм гэж боддог. А гэтэл эзэн одоо хараа. Одоо энэ чинийхээ. Амен. Тийм учраас сүнсэндээ ядуустай хүмүүс бол тийм олон байдаггүй. Надад ямар хамаатай юм тэр байсан жишээ байгаагүй чи ямар хамаатай юм гэж бодоод байдаг. Дараа нь мөнхийн улсад ороход болно шүү дээ. Үгүй ээ, тийм биш шүү. Өнөөдөр Еврей номон дээр ингэж хэлж байна. Өнөөдөр Ариун сүнс чамд хүч чадлыг өгөхд өнөөдөр энэ цагт Ариун сүнс чамтай хамт байна. Гайхамшигтайгаар ажиллаж байна. Ариун сүнсээр муу сүнснүүдийг эсэргүүцэж Ариун сүнсээр чи төрүүдийг хөөж. Амен. Ариун сүнсээр Бурхны хаанчлалын хүч чадал эрх мэдлийг мэдээрэй. Амен. Энэ цагт энэ болгон хийгдэх хэрэгтэй. Амен. Бурхны хаанчлалыг бид нар аль хэзээний булан авсан эзлэгч нар шүү дээ. Миний дотор энэ болгон хийгдэх хэрэгтэй. Амен. Гэсэн ийм хүсэл тэмүүлэл зүрх сэтгэл итгэл байх хэрэгтэй байна шүү дээ. Бүр хичээнгүйлэн гоох хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ ерөөлийн талаар мэдхэд сүнсэндээ ядуу гэдгийг бол ойлгоно. Амен.
би Есүс Христэд итгэснээрээ мөнхийн улс руу орно. Аамен. 내가 믿어야지 반드시 би 이티 죄지 문희 옷으로 얻을 어른 아멘. 그때 그 땡그린 이렇게 믿기 믿는 어떠 인이르튼스들 우지지 믿지 희희인 틀어 니티 뜨고 무스티히 스타 줄룰바인 팀을 쓰러서 믿는 순스대 야도 바이크리테 어이크스노 그냥 믿는다 그래서 зүгээр итгэдэг гэж хэлэх юм бол итгэдэг хүмүүс бол энэ ертөнцид маш их байна шүү дээ. Зүгээр л итгэхэд бүх юм болох юм чинь дээ. Бүгд итгэх юм бол бүгд чөтгөр яваал өвчин эдгээл бүх л хүлээт хүмүүс чөлөөлөвт юм чинь дээ. Зүгээр итгэснээр энэ болгон болдго юм бишээ. Итгэдэг хүн энэ үгийг ойлгох хэрэгтэй. Аамен. Тэр энэ үгийг ойлгож байгаа хүмүүст бурхан бүр онцгой тэр хүмүүстээр ажилддаг. Аамен. Сүнсэндээ ядуу хүн. Тэр юу вэ? Та ядуу хүн. Ядуу хүн гэж хин бэ? Зарим хүмүүс болохоор энэ бизнесийн ажил хийж байгаа л бизнесийн ажил нь зогсоол тэгээл ямар ч мөнгө төгрөг байхгүй шууд доошо унсан тэр ядуу нэгнийг бол ядуу хүн гэж хэлээд байгаа юм биш энэ дэр. Гэнт бол тэр бизнес ажиллаж байгаа дампуурч хүмүүсийг ядуу хүн гэж хэлэхгүй. Ядуу хүн хүмүүсийг харах юм бол тэд нарт онцлог байдаг. Амьдрахыг хүсдэг. Эцээ хүртэл амьдрахыг хүсдэг. Америкт бол гудамжинд байдаг хүмүүс маш их байдаг. Гудамжны хүмүүс. Тэгэхээр тэр хүмүүс бол би үхэнсэн гэж боддог хэлдэг хүн байдаггүй. Гудамжинд амьдрах хэрнээсээ тэр өдрийн нэг хоолыг олж идэхийн тулд амьдрахын тулд Найдра бол алддаггүй. Аа би үхэнсэн гэж бол хэлдэггүй тэр хүмүүс. Жинхэнэ ядуу хүн гэдэг мэн. Эсвэл ганцхан зүйл урд нь ганцхан зүйл харагдана. Та мөнгө их олохынсэн бэ тийм биш. Би ерөөсөө өдрийн нэг хоолыг олж идэх хэрэгтэй. Америкт бол жинхэнэ ядуу хүн байна, ядуу биш ч хүн байна. Сүм чуулган дээрэл орж ирээл юм өгөөч гуйдаг. Тэгэхээр тэр хүний нүдийг харах юм болол тэр нүд болон гизэн өлсөж байгаа хүн өлсөөгүй байгаа хүнийг бол нүднийх нь харцнаас л хараал мэддэг. Тэгэл арь хуугаал миний гидс өсөд өн надаа мөнгө өгөөч гээл тийм хүн бол ерөөсөө архны бол донтой болчихсон хүн байна. Жинхэнэ гидс нь өсөж байгаа хүн ямар хүн байна вэ гэхээр би ингэж хэлсэн. Жинхэнэ гидс ч өсөж байна. Үгүй гидс нь өсөж байна гэсэн. Тэгээ би цуг явъя гэж хэлсэн. Хааша явах уу гэж явахын гэж асуусан. За тэгээ манай сүм чуулганы гадна талт бол идэх юм байгаа учраас. За тэгээ за тгий цуг явъя. За би авч үгий гэж хэлсэн. Миний сэтгэл дотор чинх гизэн өсөх юм бол би тэнд хоол авч өгөөд мөнгө өгье гэж бодож дагуулж явсан. Тэгэхээр тэр хүнийг болохоор тэр хувцсан муухай болохоор оруулдаг юм байна. Тэгээ би надтай цуг яваа тэр хүртэл би ороод аваад ирэх гэж хэлэхэд надтай ерөөсөө хамт явсан хүн нэг ч хүн байгаагүй. Тэгэхээр тэр хүмүүс болохоор тамхи харих уухын тулд тэр мөнгөийг гуугаад байна шүү дээ. Тэгээ би шууд ерөөсөө шалтгаангүйгээр тэр хүмүүст мөнгөийг өгөх боломжгүй шүү дээ. Тэгэхээр жинхэнэ ядуу хүн гэдэг мэнь. Арх уусан тэр архны донтой тэр хүмүүсийг хилээд байгаа юм биш. Яг оцгийн санаа дээр нэг
би цаашдаа яаж амьдрах вэ гэсэн тийм бодлоод байдаг. Сүнсэндээ ядуу хүн. Бүх зүйлээ алдсан хүнийг хэлж байгаа юм биш, мөнгөгүй хүнийг хэлж байгаа юм биш, үхгийг хүсэж байгаа хүнийг хэлээд байгаа юм биш. Сүнсэндээ ядуус гэж энэ сүнслэг зүйлүүдийг хэлж байна. Бурхны хаанчлал, мөнхийн усыг Бурхан бидэнд өгнө гэж хэлээд байна шүү дээ. Одоо бидэнд өгнө гэж хэлээд байна. Харин тэр сүнсэндээ ядуу хүний өмнө ерөөсө ганцхан зүйл харагдана. Аз жаргал бол мөнхийн ус, мөнхийн ус бол аз жаргал. Амен. Тэгээ мөнхийн ус бол Бурхан, Бурхан бол мөнх айн. Амен. Зөвхөн Бурхан л харагдана. Амен. Бурхны үг харагдана. Жинхэнэ бодитоор харагдана. Амен. Тийм учраас энийг хүсэмжилсэн нэгэн байх хэрэгтэй. Миний амьдрал дээр би энэ ёс суртахууныг хүсэмжлэх юм биш. Философик хүсэмжлэх юм биш, ямар нэгэн сургаал биш. Ямар нэгэн философч биш, сургаалч биш. Тэгэхээр би бол ингэж амьдрий гэсэн бодол биш. Харин миний итгэл бол миний дотор жинхэнэ бодиттэй зүйл. Миний дотор хаз шаргал, миний дотор байгаа мөнхийн улс. Амен. Дараа нь орох тэр мөнхийн улсын эрх мэдэл хүч чадал миний дотор байна. Амен. Энэ бурхны өгсөн хүч чадлаар бид нэр ертөнцийг альж муу сүнсийг альж өөргөө ялна. Амен. Тэгэхээр бид нар тэр бурхны бидэнд өгсөн хүч чадлаар залбирна. Тэр бурхны өгсөн хүч чадлаар бид нар хаанчлана. Амен. Муу сүнс болоод энэ болгоныг булан авч явахыг хүсдэг. Муу сүнс болоод хулгай хийн, худлаа хэлэн, залхин, мэхлэн анханасаа эхлээд миний эрүүл мэндийг тэр аваад явсан. Миний материалдык зүйлс мөнгө төрийг тэр аваа явсан. Миний бүхий л аз жаргал болсон зүйлүүдийг тэр аваа явсан. Тэгэхээр бид нар тэрийг хайж ирэх хэрэгтэй шүү дээ. Хайж ирэх тэр ирэх мэдлийг Бурхан бидэнд өгсөн. Амен. Тэр ирэх мэдэл бол мөнхийн ус. Амен. Тэр ирэх мэдэл бол аз жаргал. Амен. Тэгэхээр бид нар Есүс Христийн дотроос хайж байгаа зүйл аз жаргал. Амен. Бид нар мөнхийн ус бидний дотор байгаа учраас хамгийн гол чухал зүйл нь өнөөдөр бид нар бидний итгэлийн амьдралыг дахиад эргэж харахыг хүсэж байна. Миний хувьд аз жаргал гэж юу юм бэ? Энд бол байхгүй. Мөнхийн ус. Мөнхийн улсад тэр аз жаргал байна. Мөнхийн ус болон Бурхны сүм чуулган. Сүм чуулган гэдэг нь Эзэн Есүс Христийн бүхий л бүтээлийн дотор дүүрлийн дүүрлэл гэж хэлсэн. Амен. Тийм учраас бид нар өөрсдийн итгэлийн амьдрал дотор сүнсэндээ ядуу хүн байж миний өмнө бодож юу ч харагдахгүй байх хэрэгтэй. Ганцхан л зүйл зөвхөн эзэн л харагдах хэрэгтэй. Амен, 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 амен. Эзний үг биднэрт харагдах хэрэгтэй. Эзний үнний үг. Амен. Эзний бүхий л хийж байгаа ажил үйлс, эзний хилж байгаа үг, амийн үг, үнний үг л биднэр харж чаддаг байх хэрэгтэй. Тэгэхээр миний өөр надад мөнхийн улс биднийх. Амен. Надад мөнхийн улс байна. Бидэнд мөнхийн улс байна. Амен. Тэр аз жаргал бидэнд байна. Тэр гайхамшигтай мөнхийн улс, Бурхны улсын аз жаргал хүч чадал бидний дотроос энэ муу ертөнциг ялах хэрэгтэй. Амен. Тэр хүч чадлыг Бурхан бидэнд өгсөн. Амен. Тийм зөрөгтэй та бүгдэд байна уу? Дахин эргэн харахыг хүсэж байна. Хэд хоногийн туршид би энийг бол мөн ингэцлээд зэгслээ та бүгдэд номлох болно. Тэгэхээр энэ биднэрт энэ итгэл байна. Энэ эрх мэдэл миний дотор байна. Энэ мөнхийн улсын эрх мэдэл миний дотор байна. Жинхэнэ бодитоор би бол энийг би хэрэглэх хэрэгтэй шүү дээ. Би энийг эдлэн хэрэглэн амьдрах хэрэгтэй.
Жинхэнэ бодитоор миний дотор энэ болгон байх хэрэгтэй. Аамен. Дахиад хэлэх юм бол жинхэнэ байх илчлэгдэх хэрэгтэй. Аамен. Тэгэхээр маш олон хүмүүс тэрний гадна талтай байна. Миний дотор итгэж байгаа итгэл болон тэр мөнхийн улс. Тэр үе шатаар дамжуулаад үзэж мэдэх ёстой байтал. Жинхэнэ үзэж мэдэх ёстой шүү дээ. Биээр үзэж мэдэх ёстой. Өнөөдөр та бүгд үнэхээр мөнхийн улсыг хөсөмжлөн хийх хүсэж байна. Энэ бол миний аз жаргал, миний аз жаргал. Аамен, аамен. Хамт бүгдээрээ босцооно. Хамт эзний өмнө залбирцгаая.